За сэмэц канаа монголчууда бид хоёргээд survival part 2 хийж байна. Ингээд тэг бид сая аюу амар азтай модны ирэлж явж байгаа нэг айл болоод тэр айл дотор ороод явж исэн чинь а орхиг хориглон морил ингээд сүртэй байна. Тэгэхээр нороош үтсэ чинь ёо хэдэн даймонд 9 даймонд блок тэгэл 10 биш 40 хэдэн даймонд гэдэг ёо тэг хөрчдөө шүү. Ёо ёстой тийм үү. Ёо ааха ёо Зондоо тавьчих. Тих тих. За тэгээд ёо. Ой. Ой, shift болсон байна шүү. Үгүй ээ. Хойш спаунд орсон байна. Тэгээд хойлоо бүтээ. Тэр ярьсан. Чигээ. Би байшин гоо гүцэл хэрэгтэй. Я тэгээд би тоо маш их баяртай. Хурайм байна. Get your mongrel diamond. Woo! We should make it. Don't you make what I have to do? Woohoo! Oh, cheat! Paris and I'm in the middle of the hospital. Halt, өтөл уусарэ. Би чамаг өгсөн ч уучлахгүй. Аа. Ой. Аа. Ой, хоёроо чист нууц алдартай болох уу? Хэрэггүй хаа. Гэч мэгэл ингээл. Ой. Аа. Тэр стоп. Яасан? Зүгээр тэр стоп. Техникийн саадл гарчлаа. Яач вэ? Яач вэ? Техникийн саадл. Техникийн саадл. Яач вэ? Техникийн саадл ямар галцаад байна аа. Яг хэвчээ би гацхгүй бахи. Би ямар гацаад байна. Тэгтээ бутлаа яах вэ? Маус ямар хөлөд байна. Яна. Хөт. Би гачаад өрөх бол болох юм хэ? Яна. Явсаа. Йоо, тийм биш үү? Зоотон усаны юм. Мана дүү. Нари. Тэ я тэргатай голуучлаа. Тэгээ мана дүү жоохон саад. Эсвэл яах чарахгүй улмаас тэгэл. Им боллоо. Дай дан дан дан. За дүүгээ танилцуулъя. За мана дүү чилмэн гэдэг. Хоёр нас тай. Тэгээд аа эмэгтэй амар хөшгөлтэй бараг л эрэгтэй хөтгсөн. Зүгээр. Давай штэ яг дээр очирээ. За. Тэгээд өнөөдрийн эпизод нэг юмэрхүү. Гэтэл гэрээ томсгож байгаа. Энэ спесиал дээр бүх юмнуудын part master хийж байгаа. Тий. Яагтгүй YouTube дээр 50 хүд удаан болохоор. Тий. 50 хүд бүр маш удаан байдаг. Баа нэг цаг. Тэгээд нэг темирхүү
Хөөе, өрөөнийхөө дизайныг яг ямар болохгүй. Амар гоё тийм, нэг тийм гоё гэж Google. Би бүх чулуунуудаа хийлээ. Нэг чийсэн. Тэгээд тийм юм хөө. Тэгээд part 3 survival бас хийн. Тэгээд бид хоёр саяхан Hunger Games хийсэн. Тэгээд dance feel болцлоо. Гэтэ бид хоёрын алдаа биш, server-ийн алдаа. Гэдэг нэг төртөгөр хэлий. Аа. Хөөе. Чистэ энд нууд юм билүү энэ дотор? Өөрөө л нэг. Дашир, хартаа. Амар гоё. Ингээд харахад амар гоё. Нэр энэ доктор. Чаас нуусан. А? Чаас нуусан. Одоо нуух чинь. Аа за. Чаас нь доктор бүх юм авч байгаа. Хөөе, чи миний чааснаас бүх блокийг аваад нэг чаас нь хийчих. Өөр хий. Хөөе, хөөе. Кактус аваад тогёсоо гэж үү. Тий, тий. Кактус энд байгаа. Нэ, би хоёун цав хийчихлээ. Би хоёун цав хийчихлээ. За чи хоёун цав хийчих. Хойло өрөөнд нэг нэг хоёун цав хийчих. Аа, яаж хийдвүлээ? А тий. А зүгэл юу хийчих вэ? Зүгэл кактус тавьчих л болш шин. Сэн, сэн, сэн. Үгүй. Энийг тавьчихдээ баггүй. Хөөе. Хоприж болтон. Ам сэний бэ? Энэ эпокс ам сэний бэ? Түл ч өөр хорол хийтээ. За нэг ганц кактус өгчихөө. Байна уу? Аа за. Очи бүгд хачихай. За. Аа за би авчлаа. Ааш, чулуун удаа хийчихсэн шүү. На тэмэр амсгач та амсгаад ч жагаад дуу сонсогдоод тахаа. Эгэл. Оо. Энд чи хагасаа. Аа. Юу дуугаад байна? Өнөөдрийн эпизод ингэ дуслаа. А? Баяртай.